парламент дарга ухнагийн хөрсөх сонгуулийг цаг хугацаанд нь явуулах ёстойг онцоллоо. Улсын хурлын ээлж сонгуул болоход 60 хоног үлдсэн байна. Энэ удаагийн сонгуульд 12 нам 4 эвсэлд нэгдэж 15 нам дангаараа биедээ оролцохоор үндэсний аудитын газарт 3-р сарын 25-нд мөрийн хөтөлбөрөө баталж хургуулсан байдаг. За нийтдээ үндэсний аудитын газарт 27 намын 19 мөрийн хөтөлбөр хүргэгдснээс 12 нь сонгуульд заасан шаардлага хангаагүйгээс буцаагдсан. За хуулийн хугацаанд нам эвслүүд мөрийн хөтөлбөрөө засаж үндэсний аудитын газраас дүгнэлт гаргуулж сонгуулийн ерөнхий ороонд холбогдох баримтчгийн хамт сонгуульд оролцох хүлтэ хургууллээ. Энэ удаагийн улсын хурал одоо цаг хугацаанд явагдах ёстой. Парламент улсын хурал бол төрийн эрх барих дээд байгууллага. Тийм учраас одоо манай ард иргэд маань ч гэсэн одоо төрийн эрх барих дээд байгууллагынхаа сонгуульд идэвхтэй сайн оролцохыг бас уриалж байна. За Монгол Ардын намын сонгуулийн мөрийн хөтөлбөрт хууль зөрчсөн зүйл нэг ширхэгч байхгүй гэдэг одоо аль бисаар хэлье. Тэгээд бус зүйлүүдийн 5% маань одоо уншиж тодруулах ёстой. Мэдээж одоо эрхэрж байгаа намын хувьд бол сонгуулийн мөрийн хөтөлбөрт тосгосон хамгийн чухал ажлууд бол урд нь хийж хэрэгжүүлж байгаа ажлуудыг бүрэн төгс хийж бүсдэх дуусгах ёстой юм байна. Жишээ нь одоо нефтийн үйлдвэр, төмөр замын асуудлууд байна, цэвэрлэх байгууламж байна. Дэд бүтэц, сургууль, соёл цэцэрлэг гэдэг одоо олон асуудлууд энэ ч нэ тусглаа болсон. Хүнлүү чиглэсэн олон асуудлууд байгаа. Энэ бүхэн бол одоо яг хуулийн хүрээнд ном дүрмийн дагуу хийгдээд бас хянагдаад ингээ өнөөдөр сонгуулийн ерх ороод аль ёсоор хүлээлгэж өгч байна. Улс төрийн намын эвслүүд 5-р сарын 10-аас 16-ны хооронд нэр дэвшигчээ зарлана. За сонгуулийн ерөнхий ороо нэр дэвшигчийн үнэлгийг санал хураалт болохоос 22 хоногийн өмнө олгоно. За нэр дэвшигч үнэлэх авсан өдрөөс сонгуулийн сурчлагаа эхлүүлж болохоор хуульчилсан. За хуулийн дагуу мөн нам эвслийн мөрийн хөтөлбөр сонгуулийн сурчлагаатай зэрэгцэн олон нийтэд нээлттэй болно. За өөрөөр хэлбэл 2020 оны 6-р сарын 2-ноос нам эвслүүдийн мөрийн хөтөлбөртэй танилцаж судлах боломж олон нийтэд бий болно. Мөрөдрийн чуулганы нэгдсэн хуралдаанаар төрийн аудитын хуулийн шинжилсэн найруулгын төсөл болоод хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн анхны хилцүүлгийг хийлээ. Хуулийг Монгол Улсын үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг үзэл санаанд нийцүүлэхин зэрэгцээ шалгагдаж итгэхэд болоод төрийн аудитын байгууллага хооронд үүсдэг маргаан